сэрэмжлүүлэг. Мэргэжлийн байгууллагын гаргасан 100 намрын цаг агаарын өрсөлдсөн төлбөр 7-8-9-р саруудад дуу цахилгаантай аадар, мөндөр, бороо орох үед салих 12-14 м/сек, зарим үед 16-18 м/сек хүрч ширүүлсч болзошгүй байна. Ийм дэргэн та бороотой үед гол усны ойролцоо амарч зугаалахгүй байх. Цогтууралгуудаа хэрэглэсэн үедээ гол усанд орохгүй байх. Хүүхдийг гол усны ирэг дагуу хараа нэлтгүй явуулж тоглуулахгүй байх. Гол мөрний усны түвшин нэмэгдсэн үед баталгаатай гүүр, гарц, гармар, автомашинтай зорчих. Гэр хашаа сарвч орон байрыг гууж алг голын ойролцоох ирэг татамд барихгүй сууршихгүй байх. Үйлээ ус зайлуулах сувг шуудуу, далан хашлаг барих зэргээр өөрийн болон гэр бүлийнхээ гишүүдийн амь нас, эд хөрөнгийг хамгаалж, үерийн аюул гол усны ослоос өрчлөн сэргийлэхийг анхааруулж байна.